За сайн байцгаана уу? Та бүхэндээ өнөөдрийн минь төргий. За тэгээд Canon хаагчлалын ээлж дугаараар та бүхэндээ нөөри шоп дээр зарагдаж байгаа юм гурван одоо жимсний амттай юм коллагены юм бичлэгийг тийм ээ промошн сурчлагын одоо бичлэг хийсэн байгаа. За энийг та бүхэнд яаж хийснийг үзүүлье. За тхий өмнө эхлээд бид бичлэгээ үзье тийм ээ. За тэгэхээр энийг бол нэг олон төрлийн жимсний найрлагт одоо чихэр тийм ээ унтаа тэгэл өөр ямар юм болгон дээр бол ашиглаж болно энэ одоо хийсэн аргыг. Тэгэхээр энийг канодаар хөтөлөө яаж хийснэг үзье тийм ээ. За эхлээд хэдүүлээ юу яач би саяхыг болохоор юм юуны 1080-1350 гэсэн хэмжээгээр авсан байгаа. За одоо бол зөвхөн гар утасны хэмжээтэй тийм ээ тийм сайзаар хэдүүлээ явчих. За видеонуудаа ингэж яаж сончнээс хэдүүлээ цэний хэмжээтэй ашиглах тийм ээ. За тэгэхээр жимс маань эхлээд тоорын өнгөтэй юуны усан үзмний өнгөтэй. За тэгээ нэг нь болохоор за элемент руугаа очичоод хэдүүлээ тийм ээ. Юу яана энэ дээр. За энийг авчи. За тэгээ энийг хэдүүлээ өнгө нь яхна мөлий. Шар өнгөөр солихно шүү дээ тийм ээ. Gradient өнгөөр. За тэгэхээр яг хэдүүлээ gradient color гэдэг дээр нь дарж агаад нэлээд тийм цайвар өнгөтэй шарыг сонгох хэрэгтэй байгаа. За энэ бол бас болж байна тийм ээ. За энэ дээрээ бид нар юуныхаа бүтээгдэхүүнийхаа зургийг авчин. За манай бүтээгдэхүүн бол энэ байгаа. За энийг жоохон томруулчих. За тэгээд энийхээ аюуг нь арилгачих. За тэгээд эхний жимс маань юу маань бүтээгдэхүүн маань болохоор мангоны өнгөтэй ингээд томруулчих тийм ээ. Нэлээ ингээд том. За энийг болохоор жоохон өргөн болгоод за доотлоноос бид нар жимсээ нэрнүүдээ бичих учраас заавалдээч. За энэ дээр эхнийх нь болохоор труулчих тийм ээ. За тэгээ энэ дээрээ бид нар бас юугаа аваад энэ чинь нэг бүтээгдэхүүнийхаа нэрийг биччихье. За юм байна. За тэгээ хоолц очиж мангоны зурнууд байгаа ах тийм. Duplicate хийгээд за тэгээд энэ дээрээ бид нар за энийг бол хэдүүлээ ногоон болох хэрэгтэй байгаа. За тийм default за иймэрхүү ногоон болгоо тийм ээ. За энэ маань болохоор дараагийн ногоон бүтээгдэхүүн маань энэ ч байгаа тийм ээ. За дараагийнх дээр нь болохоор бид нар нэг duplicate хийгээд за энэ дээр нь болохоор бид нар peach за энэ зураг нь өөрөө бас нэг сайхан гоё авсан зураг биш учраас жоохон тиймэрхүү харагдаад байна. За өнгөө зан тийм пинк өнгөөр солих хэрэгтэй байгаа. За иймэрхүү тийм ээ. За энэ маань пичин тодорхой. За энэ дээр peach гэдэг. За тэгээ хэдүүлээ энийг бүгдийг ингээд нийлүүлээд групп болгочих. Заяа энийг ч гэсэндээ бүх тэгэхээр эдгэрийн дараа нь ийш тийш зөөхөд бол энэ групп болгоцсон юм маань ингээд нэг ус нэгээрээ зөөгдчихдэг бас амар байгаа. Ингээд групп болгочих. За тэгээ ингээд бид нар ингээд 3 юугаа хийчлээ тийм үү. За одоо тэгэхээр ингээд хоорондоо шилжилт хийхин тулд бид нар юу явах хэрэгтэй байгаа. За энэ шарын дараа бол ногоо орж ирнэ тийм үү. Тэгэх юм бол бид нар энэ шарынхаа одоо энийг ногоон дээр авчираад урталт нь ингэж тавина гэсэн үг.
За тийм чинь ингэж энэ яагаад орж ирж байна те мө. Энэ дунд нь за тэг яг энийгээ бид нар юу дээр нь layer дээр нь back гэдэг арталт нь оруулчих болж байна. За ногооны дараа ингээд оранж орж ирж байгаа учраас бид нар ногооныгоо аваад энийхээ ортолтод тавьчихна. За энийг хас юг нь layer-ing back хийчих тийм ээ. За ингээд голдоо болох хэвээр. За тэгээ бид нар ингээд энэ ч ингээд 3 байгаа учраас бид нар энийг хан duplicate хийгээд ойшруулчих болно. За одоо чинь энэ ягааны ар шар орж дахиад орж ирж байна. Ингээд duplicate хийгээд ногооны ард шарын ард ногоо орж ирнэ. За ягаанаа бас яханаа төлөө duplicate хийгээд шарын ард орж ирнэ. За тэгээ яг энэ шар дээр болохоор нэг урд нь байхгүй бас шарын юу энэ шарын өмнө ягаан байгаа шүү дээ. Тийм учраас бид нар ягааныгаа аваад шар дээр авчиж бас тавина энэ чинь. За тэгэхээр одоо бүгдээр ингээд шар дээр бүгдээрн дээр ингээд уртлынх нь юунууд ингээд орчиж тийм үү. За тэгээ хооронд нь биш тий бид нэр энийг хараа. Энэ дээр юу хав гэдэг энэ match and move гэдгийг сонгоод duration 1.7-оор тавиад тэгээд доотлол нь apply all гэдэг тийм ээ. Ингээд ячин тэгэнгүүт бүгдээр ингээд нэг болчихно. За энэ дээр бид нар бас дуу авчраад тавьчвал бас зүгээр. Аудион дээр очиж аваад fruit гэдэг. За тэгэхээр хэдүүлээ одоо ингээд хийчлээ тийм ээ. Бүгдийг хийчлээ. Одоо бүгдийг нэг явуулаад үзье. За тэгэхээр энийг ингэж хийдэг ахна. За тэгээ энэ хичээлд бас баярлалаа. Баяр таа.